Тамирчны тулаан эхлэхэд бэлэн болсон байна. Солонгос улсын тамирчин Ян Хүчан 58 кг хэмжээнд Олимпийн ранкинг 30-д, мөн дэлхийн ранкинг 30-д жигсэж байгаа. Метр 72 см өндөртэй залуу үеийн шинэ залуу үеийн тамирчин байна. За мөн Иран улсын од дэлхийн номер 1 ранкинг номер 1 жигсэж байгаа. Олимпийн ранкинг топ 3 58 кг хэмжээнд хасаг 70 метр 78 кг сантиметр өндөртэй тамирчин маань нуруу оролцоо. 20 тамирчин маань тулааныг өргөжлүүлэн явагдаж байна. Тулаан эхлээд удаагүй Иран улсын тамирчин маань амжилттай давталснаар өөртөө 3 оноог авч байна. За Иран улсын тамирчин маань 2025 онд болсон насан туршидчдын дэлхийн авраг шалгаруулах тэмцээнд авраг авсан байгаа. За хоёр тамирчин маань бас Иран улсын тамирчин маань 58 кг хэмжээнд бас сүүлийн үед од болоод байгаа ранкинг 1 номер тамирчин маань. Энэ бол өөрийнх нь нас нэрийн өшгөлт. За тэгээд бас тамирчид маань түрүүний хэлсэнчлэн харж байгаа бол зайны мэдрэмжийг бас маш сайн ажиглаж байна. Нэг өшгөлт хийгээд оноо авсан хойг нөгөө нь байрандаа байх юм бол дараагийн хөдөлгөөн буюу юу ч хийж болно. За энэ бол өмнөх тоглолтууд дээр байнга хийжсэн хөдөлгөөн байна. Нэг хамгаалаад дахиад авчлаа. Дөрнөөсөөс нэг өөр хөдөлгөөн яваад шууд гарных нь хамгаалтанд доогуур сэтрээд яваад байгаа тийм ээ. Тэгжээж өөртөөс 2 оноог аваад байгаа. За онооны харьцаа 11-2. За хэрвээ Иран улсын тамирчин дахиад амжилттай 2 оноо авах юм бол онооны ил давуу тухайн үеийг ялтаар өндөрлүүлэх нэ. За мэдээж Иран улсын тамирчин маань сүүлийн үед маш од болоод байгаа. Хөнгөн жингийн тамирчин. За доод үеэс төрөн гарч ирж буюу шилдэг тамирчдын нэг байгаа. За мэдээж маш хөнгөн, хүчтэй, за хурдтай, за хамгийн том давуу тал нь бол сонголттой байгаа. Тэгээ энэхүү тулаануудыг харах юм бол яг өөрийн техникээ бүрэн сайн үзүүлж, өрсөлдөгчтэй буулган авч за энэ аврагын алтан медалийн төлөөх тулаанд шалгарч гарч ирсэн. Ян Хичааны хувьд бол бас Солонгос улсын залуу үеийн тамирчин. За эдний жин бол маш өрсөлдөөнтэй байдаг. 58 кг жин гэдэг бол. За Ян Хичааны хувьд бол за 54 кг-аас дээш өсөж орж ирж байгаа шин залуу үеийн тамирчин байна. За энэ хүү тэмцээнээс бас эхний 3 эхний 8 билүү. Тийм. За энэхүү насан туршидчдын Азийн авраг шалгаруулах тэмцээний тулааны төрөлд эхний 7 байр эзэлсэн тамирчид маань Айчин Нагоё 2026 Азийн зуны наадамд оролцох эрхээ авч байгаа. За Пүмзэ буюу тоо дасгал эхний 2 өдөр болсон. Энэхүү Пүмзэд болохоор эхний 6 тамирчин маань эрхээ авчихсан байгаа. За пара тэквондо маань болохоор мөн эрхийн тэмцээн гэж тусдаа тэмцээний хамгийн сүүлийн өдөр зохион байгуулагддаг байгаа. Залуучуудын дэлхийн авраг, өсвөр үеийн дэлхийн авраг Иран улсын тамирчин Занди Абулфазл. За сая харсанчлан бол 15 онооны зөрүү гарсан. Онооны ил дав 12 гэдэг тийм ээ. Тэгээд финал дээр бол онооны ил дав гэж бол байдгүй. Энэхүү тэмцээн маань Азийн авраг шалгаруулах тэмцээн маань G4 гэсэн англиар явж байгаа. За энэхүү тэмцээнээс алтан медаль авах юм бол за 40 оноог өөртөө цуглуулж чаднаа гэсэн. Ингэснээр Олимпийн эрхийн тэмцээнд бас эхний 3 байр маань Олимпийн эрхэд орох эрхтэй болчихсон. G4 англи гэдэг бол мэдээж тэквондо спорт хичээлээ тамирчдууд маш өндөр оноо олгодог төрөл байгаа. За тоглолт эхлээд удаагүй Иран улсын тамирчин маань гидсэнд амжилттай 2 давтлаад онооны харьцааг 4 тэг болгож байна. За гоё. За бараг тоолооч гэж би хэлэмжээр энэ ч гэсэн яа тамирчны ёс зүй гэж хэлэх үү эсвэл нөгөө хүн дэс зүүн дарамт очруулж байгаа гэдэг бол энэ жоохон туршлагатай хүний илүү хийж байгаа үйлдэл байна л да. Ян Хичааны хувьд бол нас залуу тамирчин. Дөнгөж 21 настай юм. Тэгэхээр иймэрхүү үйлдэл дээр нөлөө авч магадгүй гэдэг байдлаас бас бие хэмжээс үзүүлж байгаа. За тоглолтын 2 дугаар үе. За тоглолт дуусаад 1 минутын хугацаа 4-0 харьцаатай Хөвбөлгийн тамирчин Зандигийн давгал дэрт тэмцээн үргэлжлэн явагдаж байна. Солонгос улсын тамирчин маань хитрхи бас бие бариад байнуудаа хөдөлгөөн болгоны алдааг нь хүлээгээд багш юм. Адилхан мэргэжлийн тамирчид бол иймэрхүү алдааг хүлээхээс илүү тэр нөхцөлийг бүрдүүлэх тэр зүйлийг
өөрөө төрүүлж хийх ёстой гэсэн. Оноох нөхцлөө бүрдүүлэх ёстой гэсэн. Өөрхөн чаддаг зүйлийг хийх гээд хүлээгээд байх биш. Туслах хөдөлгөөн болов тэр жилд урд үеийн тэр зайгаа ойртуулах степ байна уу, хүлээн ажиллагааны тэр болгоныг хийж иж оноох үндсэн хөдөлгөөнөө явуулна. За нэг гацсан хөдөлгөөндөө урд төлөө тэр холоос чирж орж ирээд Иран улсын тамирчин маань цээжинд нь оновчтой өшгөлж байна. Яг энэхүү бичлэгийг ингээд дэлгэцээр ингээд үзэж байхад бол их л амархан оноо гаргаад ах шүү дээ. Мэдээж 58 гэдэг хэмжээ бол доор хаяж 22 кг-аар дээш өшгөлж иж оноо гардаг. Цээж нь 5 кг-аас дээш толгойн 5 кг-аас дээш өшгөлж иж оноо гардаг. Тэгэхээр иймэрхүү хэмжээний хүчтэй өшгөлж ийн удаа л гэж ойрхон байгаа хүн л анзаарна гэсэн. Дэлгэцээр бол их л амархан харагдаж байна. За сүүлийн 10 секунд. За гарын хамгаалтыг давуулаа оронд нь наадаг хөдөлгөөн хийснээр оноо маань 11-1 харьцаатай ян хичээн санал нэгтэйгээр хожигдож байна. За Иран улсын тамирчин Занди хувьд аваргын алтан медалийг инхүү багтаа болон өөртөө авч чадлаа. Ингээд тамирчтай халуун баяр хүргье. За өнгөрсөн жил 2025 онд бүгд найрамд Хятад ардаас тулсан насан туршидчдын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд төрүүлсэн. За анх удаага 2026 онд нэг жилийн дараа Улаанбаатарын дэвжээнд Аз ТV-ийн аварга боллоо. Баяр хүргэе. Насан туршидчдын дэлхийн аварга, Аз ТV-ийн аварга, залуучуудын дэлхийн аварга, өсвөр үеийн дэлхийн аварга, Иран улсын тамирчин Занди Аболфазл. For the attention of all athletes who is secured the bronze medals of today's weight categories, please be ready 4:15 at the C corner of the video.